Самацаны үзэгчдээ та бүхнийхээ орой амгалан айлтгий. Нээлттэй хорб нэвтрүүлгийн ээлжид дугаараа эхэлж байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид хэвлэл мэдээлэл, мэдээллийн суур боловсрал гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар мэрэгжлийн холбогдох байгууллагын хүмүүсээ өнөөдрийнхөө 6 зүгийнхаа их эсвэл дөрж ирүүлсэн байгаа. Ингээд нэвтрүүлэгтээ ирсэн зочдоо танилцуулъя. За, Уянга ЮНЕСКО-гийн Монголын үндэсний комиссийн ерөнхий нарийн бичгийн дарга. Индра Ло. За, зол зээ байгаа тий. Харилцаа холбоо мэдээллийн технологийн газрын радио телевиз нийгмийн мэдээллийн сүлжээний бодлогын зохицуулалтын газрын дарга. Бямбач Жаргал Фара Фондейшн төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирлаар ажилладаг юм байна. За, манай студийн баруун жигүүрт Цэвэн Хүүхэд хамгааллын байгууллагын үндэсний сүлжээний зохицуулагч олон жил одоо хүүхдийн байгууллагт бас ажиллаж байгаа юм хүн байгаа. 9 Эрдэнэ Хевлийн хүрээлэнгийн сэтгүүл зүүн багш. За, Даваасрын үндэсний намын сангийн менежерээр ажиллаж байгаа юм хүмүүс байна. За, тэгэхээр өнөөдрийн бидний ярих гэж байгаа сэдэв хевэл мэдээлэл, мэдээллийн суур боловсрал. За, энэ бол одоо үзэгчдэд бол бас шин сонин байх бах. Мэдээллийн суур боловсрал гэж бас юу хэлж байгаа юм? Ер нь ерөнхий боловсралын асуудлыг л бид одоо суур боловсрал гэж үздэг шүү дээ. Бас одоо мэдээллийн суур боловсралтай болох хэрэгцээ шаардлага байгаа юм байна гэсэн ийм бодол төрж байгаа бах. За, тэгэхээр би Уянгаас яриагаа эхлэе гэж бодож байна. Яг одоо хэвэл мэдээлэл ба мэдээллийн суур боловсрал гэдэг иймийг яг юу гэж ойлгуул зохилтой ийм боловсрал байх хэрэгцээ шаардлага яагаад үүссэн юм бол гэж. За, хэвлэл мэдээлэл мэдээллийн суур боловсрал гэдэг байна. ЮНЕСКО-гийн одоо үндсэн хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг одоо улс орнуудад хэрэгжүүлэхийг уриалдаг байгаа. За, энэ хөтөлбөрийн хувьд бол хэвлэл мэдээллийн одоо боловсрал, мэдээллийн боловсрал гэдэг хоёр хөтөлбөрийг одоо нэгтгэж хэвлэл мэдээллийн мэдээлэлтэй байхтайгаа холбогдох учраас хэвлэл мэдээлэл болон мэдээллийн одоо суур боловсралтын хөтөлбөр гэж ЮНЕСКО нэгтгэж одоо хэрэгжүүлж ирсэн байгаа. За, манай улсын хувьд сүүлийн хэдэн жилд бол энэ хөтөлбөрийг одоо нутгшуулах, энэ хөтөлбөрийн одоо бодлогыг хүмүүст одоо таниулах чиглэлээр холбогдох байгууллагууд бол нэгэд олон одоо бодлогын болон одоо оролцогч талуудын оролцоотой арга хэмжээнүүдийг хийж байгаа. За, энэ 7 хоногийн хувьд бол 10 сарын 24-өөс 31-ний хооронд бол дэлхийн хэмжээнд хэвлэл мэдээлэл мэдээллийн суур боловсролын 7 хоног гэж ЮНЕСКО-гоос зохион байгуулж байгаа. Тэгэхээр зэрэг энэ 7 хоногийг бас Монгол улсад одоо холбогдох байгууллагууд одоо хамтарч тэмдэглэж олон янзын одоо арга хэмжээг нэг ялангуяа одоо сошиал орчинд бас холбогдох байгууллагуудын оролцоотойгоор хамтран тэмдэглэж байна. Өнөөдөр л гэхдээ бид нар хэвлэл мэдээлэл мэдээллийн суур боловсролын одоо 2-р форумыг зохион байгууллаа. За, өнгөрсөн жил 6 сард хэвлэлийн хүрээлэнгээс бас энэ хэвлэл мэдээлэл мэдээллийн суур боловсролын эхний форумыг зохион байгуулсан. Тэгэхээр зэрэг энэ хөтөлбөрийг нутгшуулахын тулд одоо жилийн хугацаанд бид бүхэн юу хийвээ, тэрэн дээрээ дүгнэлт хийгээд цаашид одоо юу хийх ёстой вэ, оролцогч талууд нь яаж одоо хамтарч ажиллах уу гэдэг дээр бас санаа оноогоо уралдуулж өнөөдрийн одоо хилцүүлэгд бол 70 гаруй хүмүүс оролцсон тийм үрдөнтэй арга хэмжээ болж өнгөрлөө. За, баярлалаа Уянга. За, би Цэвэнээс асуумаар байна. Та бол одоо хүүхдийн байгууллагт олон жил ажилласан. Ер нь одоо энэ мэдээллийн суур боловсрал одоо сошиал ертөнцөдөө ийм их хөгжиж байгаа энэ үед энэ байхгүйгээр өнөөдрийг хүртэл ямар одоо үр дагуурууд бодит байдал дээр тий та яг одоо бодит кейсүүдтэй ажилладаг хүн тодорхой одоо жишээнүүд яриач. Хэвлэл зүйчтэй энэ ороо намаараа модлон айлтгав. Тэгээ ер нь бол хэвлэл мэдээлэл бол мэдээллийн суур ойлголт гэдэг бол шинэ асуудал. Гэхдээ бид бол одоо хүүхдийн одоо асуудлаар бол өсвөр насныхан ч бай, ер нь бол хүүхдийн асуудлаар мэдээллийг яаж хүлээж авах вэ гэдэг асуудлаас хамгаалахын тулд хүүхд хамгааллынхаа хуулинд бол одоо хүүхд хамгааллын 5 орчныг одоо хэрэгтэй юм бол хэвлэл мэдээлэл ба цахим орчим гэсэн ийм одоо бүлгийг бол одоо хуулиндаа оруулж өгснөр бол энийг бол араа эрт харсан юм уу гэж ингэж харж байгаа. А, ер нь бол хэвлэл мэдээллийн одоо буруу ташаа мэдээллийг одоо авснараа хүүхдэд учирж байгаа хор холбогдлох бол олон янз л да. Энийг бол бид нар цахим орчноос авах болоод ер нь ярих байх. Зөв би товчхон шиг одоо олон төвөнд хэлхийн тулд бол зар мэдээллээс болж хүүхдэд бол буруу одоо хөдөлмөр эрхлэх тийм ээ. А, мөн янз янзын одоо хүмүүст хуурдагдхаас авахгуулаад хүүхдүүдийн хор холбогдол тэгээ цаашаа ярих юм бол
хүний наймын хөдөлмөрийн мөлдлөлт хүртэл одоо хүүхдэд өртдөг байдал бол бидэнд бол нэлээх байдаг байсан. Энэ бол хаанаас ийм мэдээлэл аваад очицсан бэ гэдэг зэрэг дандаа тийм зар сонингоос харсан, шар сонингоос харсан ч гэдэг юм уу. Энэ асуудал бол 2000 одоо 10 он хүртэл бол нэлээх байсан. А сүүлдээ бол бид бол эд бүгдээс одоо хамгаалахын тулд бол хэвлэл мэдээлэл ба цахим орчноос хүүхдийг хамгаалах тухай асуудал гэдэг нь суулгаж өгсөн орн бол одоо багс сургууль хүмүүжүүлэгч эцэг их бүгд бол бас одоо энэнд бол анхаардаг болсон. Гэхдээ энэ суур болцлын асуудлыг бол өнөөдөр манай хэвлэлийн хүрээлэн болон ЮНЕСКО-гоос санаачлаад өнөөдөр хэвлэлийн хүрээлэнгийн дэргэд бол хэвлэл мэдээлэл ба мэдээллийн суур болцрол гэсэн сүлжээ ажиллаж байгаа. Энэ сүлжээ бол байгуулагдсан. Энэ сүлжээнд бол одоо төрөл бүрийн одоо байгууллагууд болж орсноор бол нийгмийн бүхэл орчинд энэ асуудлыг бол суурьтайгаар одоо хэрэгжүүлэх гэсэн юм санаа явж байгаа мал гэж ойлгож байгаа. Баярлалаа. За хамтдаа төрийн бус байгууллагын төрөн гал одрах бас илүү кейсүүдтэй хүмүүстэй одоо тийм тулж ажилладаг. Би тэгэхээр нэвтрүүлгийн эхэнд яагаад та бүхнээс бас өгсөд кейс жишээ хүсэж байна гэхээр энэ асуудлыг босгож ирэх ямар хэрэгцээ шаардлага үүссэн юм? Ямар бодит байдал бий болсон гэдгийг л асуугаад байна л да. За тэгэхээр хэвлэл мэдээлэл бол хүмүүсийн одоо гол мэдээлэл авдаг хоёрдогч засаглал гэж үзэж байгаа тийм. Тэгэхээр ерөөсө хэвлэл мэдээллийн байгууллагаар өгж байгаа мэдээллүүд маань хамгийн гол нь одоо өөр ингэсэн шинжилгээ ухааны үндэслэлтэй тодорхой одоо хүмүүсийн хэрэгцээ шаардлаганд нь тохирсон хүний одоо өгж байгаа мэдээлэл маань өөрийн хүний одоо нас хөгжлийн онцлогт нь тохирсон тийм одоо хүн сургадаг одоо хүнийг зөв одоо боловсралтай мэдээлэлтэй байх тэр цаг хүн цаашид нөгөө хөгжих бүх боломжуудын нас мэдээлэл маань өөрөө бас ингээд бодтоо гэдгээр бас харах нь нэлээд хэцүүтэй. Тэгэхээр ер нь бол энэ мэдээллийн суур боловсрал гэдэг бол хүн болгоны одоо хэрэгцээнд нь нийцсэн за хүний өөрсдөө ингээд хөгжөөд цаашаа ахиц дэвшэх юм боломжийг эндээс бас гэр бүлдээ тий одоо цаашаад одоо гэр бүлийн халуун талаа өөр амьсгалыг бүрдүүлэх, найз нөхдөө таньж мэдэх тий альва одоо боловсралтын байгууллагад хандахад ч гэсэн энэ бол зайшгүй энэ мэдээллийн суур боловсрал бол хэрэгцээ шаардлага бол зайшгүй өндөр гарч ирж байгаа гэж үзэж байна. За баярлалаа. Микрофонод улам хорлоо шилжүүлчихтэй. Би Монголын баримт шалгагчдын төвийн баримт шалгагч гэд титрийг ингээд сонсоход бол үеийн байгууллага сайхан байгуулагдсан байх, шинэхэн байх тий. Одоо баримт шалгагч гэдэг одоо бас мэрэгжил гэх юм уу одоо тийм ажлын байр бий болж байна шүү дээ. Тэгэхээр энэ баримт шалгагчдын төв нь одоо яг ямар одоо статустаар, ямар чиг үүрэгтэйгээр үйл ажиллагаа явуулахын танаад хэн хандхын ямар асуудлыг шийдвүлэх боломжтой товчхон тайлбар өгөөч. За арай минь төргий. Монголын баримт шалгагчдын төв нь бол Монголд энэ чиглэлээр байгуулагдсан анхны байгууллага бол хараахан биш. Одоогоор манайтай ижил төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа манайхаас гадна дахиад нэг байгууллагын нийтдээ 2 байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд юу хийдэг вэ гэхээр бид нар цахим орчинд олон нийтэд цацагдсан мэдээллийг баримтынхаа хувьд шалгаад тэр мэдээлэл нь үнэхээр худал байгаад олон нийтийн эрх ашигт сөргөөр нөлөөлөх үүс байх юм бол түүнийг шалгаад олон нийтэд илүү энэн зөв юм аа тэр мэдээлэл бол худал шүү гэдэг байдлаар түгээх байдлаар одоогор үйл ажиллагаа явуулж байгаа. Тэрнийхээ гадуур зөвхөн мэдээг шалгаад бид нар ингээд хурамч мэдээлэлтэй тэмцэнэ гэдэг бол яг үнийг хэлэхэд хүч хөрөхгүй ажил. Тэр утгаараа бүх хүмүүс олон нийт өөрснөө цахим орчинд үнгүү нээлттэй байгаа хэрэглүүрүүдийг ашиглаад өөрснийхөө хэмжээнд авж байгаа мэдээллүүддээ итгэхээсээ өмнө эсвэл цаашаа түгээхээсээ өмнө микро төвшөнд шалгах боломжтой юм шүү. Энийг ингэж хийдгий шүү гэдэг нэг тийм боломжсрлыг баг төвшөнд олгохыг зорж ажилладаг ийм байгууллага гэсэн. Хэн хандах вэ гэдэг дээр бол хүн болго манай пейж руу бичээд ийм мэдээг ингэж шалгуулмаар байна гэдэг хүсэлтэй бол тавих боломжтой байгаа. Магадгүй та бүхэн энэ шалгах явцдаа гэмт хэргийн шинжтэй юм уу, хүний эрхийн зөрчилтэй холбоотой юм уу, одоо ноцтой баримт байгаад батлагдлаа гэвэл та нар тэр асуудлыг хаана хинд шилжүүлэх юм? Хин тэрийг одоо цааш нь эцэлж энэ асуудлыг нэг тийш нь болгох юм. Тийм ямар эрх зүйн та нарт бас чадамж боломж байгаа юм? Аха, эрх зүйн хувьд бол бидэнд ямар нэгэн тийм чадамж байхгүй. Гэхдээ баримт шалгана гэдэг маань бол яалт ч хэл мэдээллийн салбартай уялдаж ажиллах ёстой. Сэтгүүлчдийн аль шиг их сурвалжтай гэж тавьсан мэдээллийг бид нар илүү дараагийн төвшөнд нь шалгах ёстой болдог гэсэн үг. Тэгэхээр мэдээж бүр дээд төвшний их сурвалжуудтай бид нар холбогдох шаардлагатай. Тэгээд бүр баталгаатайгийн дараагийн шатны баталгаатай мэдээлэл болгож ийж бид нар тэрийг олон нийтэд тавих ёстой гэдэг утгаараа бид нар ямар нэгэн мэдээлэл буруу байлаа гэж бодоход түүний нийтлэхээсээ өмнө бодлогын төвшний байгууллагуудад ханддгаа гэсэн үг. Тэрний дараагаар нийтлэгдэж олон нийтэд ямар нэгэн байдлаар буруу шийдвэр гаргахгүй байх тэр нөхцөлийг нь бий болгохыг зорж ажиллаж байгаа. Тэгээд та түрүүн бас асууж байна. Ямар нөхцөл байдал үүссэн учраас бид нар энэ хэвлэл мэдээлэл мэдээллийн суур боловсрал гэдэг асуулыг ярих хэрэгтэй болчиход байгаа юм бэ гэх тэрэн дээр Монголд бол яг team гэд хэлэхэд жишээ яг
онцгойч гарах жишээ бол ховор байгаа даа. Тэгэд зөвхөн сүүлийн үед нь коронавирустай холбоотойгоор олон улсад гарсан нэг жишээ хэлэхэд цэвэр спирт уух нь коронавирусыг устгах гэсэн мэдээлэлээс шалтгаалаад Иранд хэд 700 хүн цэвэр спиртэнд тордож нас орсон тохиолдол энэ онд гарсан. Тэгэхээр энэ зэрэг шалтгаануудын улмаас энэ зэрэг үр дагавараа сэргийлэхин тулд бид нар мэдээллийг яалтчгүй шалгах шаардлагатай байна гэдэг. Нэг ёсондоо одоо нөгөө та бүхэн хүссэн ч хүсээгүй энэ цаг үеийн хэрэгцээ шаардлага дээр үндэслэж гаргаж ирэхээс өөр аргагүй юм төв бий болжээ гэж харж байна. Зөв үү тий? Тийм. Монголд бол хоёр дахь нь тийг олон улсын хэмжээнд аваад үзэх юм бол 300 гаруй байгууллага ажилладаг. Дээвэр байгуулсан. Тэгээд гишүүнээр ордог гэдэг байх бах тийм үү? Тэгээд гишүүн гэхээс илүү баталгаажуулалт авдаг. Өөр чадрын хувьд, ёс зүйн хувьд одоо гэрчлэлийн авдаг гэх юм уу? Нэгтэлж байна. За баярлалаа. 9 Эрдэнэ огшоос асууя. Мэдээллийн суур боловсрал гэхээр үзэгчдээ маань оо энэ зөвхөн одоо хэвлэл мэдээллийн байгууллагын сэтгүүлчтэй холбоотой асуудал юм байна тий. Сэтгүүлчдийг энд одоо сайн мэрэгшүүлэх юм байх сургах юм байна гэж бодож ээж магадгүй. Одоо миний анхны ч гэсэн ингээд дөнгөж ихний өгүүлбэрийг уншихад тийм одоо дүр зураг бууж байгаа байхгүй. Гэтэл та энэ дээр бол яг нийгмийг хамрах хэрэгцээ шаардлага нь юу байгаа яг энэ мэдээллийн боловсрал гэдэгтэр яаж одоо олон нийтэд түгээх тэр арга зүйг яаж боловсруулж хинээр дамжуулж энэ оо боловсруулыг олгох юм гэдэг дээр мэдээлэл өгөөч. За баярлалаа. Тэгэхээр сүүлийн нэг 20 орчим жил гэх юм уу юу вэ гэхээр оо мэдээний үйлдвэрийн төвд сэтгүүлчд байха болчихсон. Сэтгүүлчд бид нэр оо мэдээг үйлдвэрлэдэг байха болсон тий. Оо юу гэдэг өнгөрсөн зуунд чинь сэтгүүлч бол их тийм модны мэрэгчлэл байлаа шүү дээ. Кинон дээр гардаг супермен чинь сэтгүүлч мэрэгчлэлтэй байдаг. Тэгсэн сүулдэ суперменийн нэг цовруулыг үтсэн чинь сэтгүүлч байха болцсон байлээ. Зөвхөн сэтгүүлчэл биш суперменэл хийдэг болцсон байлээ. Тэгэхээр энэ юуг харуулж байна гэхээр оо өнгөрсөн энэ жилүүдэд оо мэдээний үйлдвэрийн төв сэтгүүлч байха болоод хэрэглэгч өөрөө мэдээг хийж болдог болцсон мэдээллийг тийм ээ. Оо Facebook дээр нэг оо нэг үг бичгэд л тэр бол мэдээлэл шүү дээ тий. Хөө хин чинь үний юм уу гэдэл тий. Тэгэхээр энэ бол оо бүх хүнд хамаатай асуудал зөвхөн хүүхдэд хөгшин настай хүнд залуучуудад ажил мэргэжлийн оо тодорхой оо юудын сэтгүүлчд ч хамаатай бас биш болчлаа. Ерөөсө бүгдэнд нь хамаатай. Тэгэхээр бид нэр энэ мэдээллийг оо юудын хуурамч мэдээлэл гэдэг ч юм уу оо зөвхөн нэг ерөхийн утгаар нь бас яриад ээж болохгүй. Маш зөв ойлгож маш зөв ангилж тийм ээ. Мэдээлэлд оо шүүн тунгаах сэтгэлгээгээр хандах. Жишээ нь одоо бид нэг юм мэдээлэл байна л да. Германд одоо хүмүүс автомашина зам дээр хаялаа. Яаж ийнэ гэсэн чинь бензиний үн нэмэгдсэн учраас ингэж эсвргүүцлээ илэрхийлж байгаа гэж байгаа юм. Тэгээд нөгөөх нь их олон хүн жишээ нь Пруст сонирхогчдын групп гэж Facebook дээр байгаа. Тэнд жишээ нь 500 мянган гаруй гишүүнтэй группт тэрийг одоо хэдэн зуун хүн шеэрлэлсэн байх жишээтэй тий. Тэрийг чинь зарим нэг одоо юу гэдэг мэдээллийн одоо сайтууд ч гэсэн бас андуураад тий. Одоо юу гэдэг нягтл шалгалгүйгээр ширэлсэн, түгээсэн бас жишээ байсан. Тэгэхээр энэ дээр энэ бол мэдээллийг нягтл чадах нь сэтгүүлчдийн за ер нь олон нийтийн бүх хүний одоо ажил болчлаа. За баярлалаа. Бямд жаргалаа. Танаас сам бол танаа төрийн бас байгууллага бол мэдээж энэ хуурамч худал мэдээлэлтэй хэрхэн яаж тэмцэх юм, тэмцнээрээ ямар үр дүнд хүрэх юм, тэ энийг яаж шалгах юм, худал үннийг яаж ялгаж салах юм гэдэг энэ одоо боловсралыг бас олоход үүр гүйцэтгэж байгаа гэж бодож байна. Тэгэхээр ингэж шалгах нь өөрөө тухайн иргэнд юм уу нийгэмд бас авчрах үр өгөөж гэдэг юм үр дүн нь юу гэж харддаг уу? Өнгөрсөн хугацаанд бас гарч байгаа энэ мэдээллийн зааг ялгааг ялгахад хүндрэлтэй байгаа асуудал байна уу? Тэгэхээр манай байгууллага болохоор яг хэвлэл мэдээллийн боловсрал тэгээ ер нь том бичиг хүсэгтэн байх тэ энэ одоо боловсралыг одоо багш бэлтгэх хөтөлбөрөөр ингээд хүүхдүүдэд болон насан турш хүмүүст заадаг байгаа юм. Тэгэхэд энэ боловсралыг олгож явах хавцад юу ажиглагддаг вэ гэхэлэр бас анх бид нарыг 2017 онд эхэлж байхад бас харьцангуй шинэлэг ойлголт байсан. Одоо ингээд 3-4 жилийн дараа эргээ харахад бол бас хүмүүс харьцангуй энэ тухай ойлголттой мэдээлэлтэй болцсон байна. Гэхдээ яг энэ юунд хэрэгтэй вэ гэхэлэр одоо бидний үед насан турш хүмүүс бол бид нар одоо хүссэн хүсээгүй дижитал буюу одоо нөгөө бид нар захим хэлбэр рүү шилжиж байгаа. Тэгэхээр захим хэлбэр рүү бид нар бол цагаачд байгаа юм. Захим цагаачд. Бидний хүүхдүүд бидний дүүнэр болохоор энэ бол захим иргэд байгаа даа. Яагаад тэлэр төрсэн цагаасаа эхлээд гар утстай, зурагттай бүх энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг одоо утаснаасаа авдаг болсон. Тэгэхээр энэ төрлийн хөтөлбөр, энэ төрлийн одоо яг юм сургалт бэлтгэх материалуудыг одоо бид нар буюу захим цагаачд өөрөө
судалж боловсруулад тэгээд дараа дараа үеийн хүүхдэд бэлтгэх зорилготой болмаар хүүхдүүд цахим хадлагад өртөх тэ одоо хэвлэл мэдээллээс одоо хуурамч хэд хэвлэл мэдээлэл баримт шалгагдаагүй худлаа мэдээллүүдээс хамааралтай үүсэн гарч байгаа сүрэг үр дагавруудыг багасгах тийм чадваруудыг суулгах зорилготой байгаа. Жишээлбэл хуурамч мэдээ буюу худлаа мэдээ заавал санаатаагаар санаатай зорилготой олон түмэнд түгээх зорилготой одоо бий болตก байгаа юм. Тэр бол бодит мэдээлнээс 5-6 дахин илүү хурдтайгаар тархдаг. Тэгээд ихэнх тохиолдолд хүмүүс нөгөө өөрөө мэдлгүй санаатай бус байдлаар тухайн мэдээллийг шеэрлдэг буюу түгээдэг байгаа юм. Магадгүй миний одоо эч ч юм уу аав ч юм уу нэг мэдээллийг үнэн хутлын шалгаагүй байжгаа одоо Facebook дээр ч юм уу хин нэгний хуваалцчихлаа штэ. Гэтэл би миний ойр дотны хүн шеэрлсэн байгаа одоо бусдаа хуваалцсан байгаа болохоор би тэрийг үнэн гэж боддог ч юм уу те. Гэх мэдчлэн зөвхөн нөгөө боловсрал авсан хувь хүнээс гадна иргэн тойронд байгаа эцэг их багш сургууль хүмүүжүүлэгт найз нөхөд ингэж бас ингэж нөлөөтэй байдаг учраас ер нь нэрний нийгмийн байгууллагууд бөөндөө нийлж яг энэ төрлийн одоо хөтөлбөр одоо энэ төрлийн одоо ажлуудыг илүү нээлттэй нийгэмд түгээсэн маш олон хүнд хүргэсэн ийм хэвлэл мэдээллийн боловсрал мэдээлэл авах чадварын боловсрал байдаг юм байна. Боловсрал олж авснараа бид нар энэ төрлийн одоо сүрэг үр дагавруудыг одоо сүрэг үр дагавруудтай тулахгүй байх юм байна гэх мэт чадваруудыг суулгадаг тийм байгаа юм. За баярлалаа. Тут очроо насан туршийн боловсралтай энэ мэдээллийн суурь боловсралыг холбох ямар үндэслэл байгаа, ямар хэрэгцээ шаардлага байгаа? За хэвлэл мэдээлэл мэдээллийн суурь боловсрал бол насан туршийн суралцгын яхахгүй нэг хэсэг байгаа. За тэгэхээр хүн бүр төрсэн цагаас насан утгыг олтлоо одоо нөгөө байнга суралцдаг. Тэгэхээр энэ суралцсад яг хөөр мэдээллийг түгээх, мэдээллийг хүлээн авах эдгээр одоо шүүн тунгаах тийм одоо хэрэгтэй байгаа учраас яг хөөр энэ насан туршийн боловсролын үндсэн одоо энэ юу бол мэдээллийг олж аваа таних энэ юм дээр бол бүх насны иргэд бүгд тэндээ суралцах тийм боломжтой. За жишээлбэл манай Сүхбаатар дүүргийн насан туршийн боловсролын төв сая 9-10 сард ахмадтад зориулсан мэдээлэл технологийн сургалтыг зохион байгуулахад энд бол 54-өөс 84 насны ахмадууд одоо мэдээлэл технологи ингээд сурья гэхээр эдгээр хүмүүс нь бүгд өөрөө хэрэгцээ шаардлага байгаад байгаа. Хүүхд мэдээлэлээ холбох, өөрийнхөө дуртаглалыг бичих, за тэгээд хүүхдүүдтэйгээ ямар нэгэн байдлаар фэйсбүүкээр холбогдох ч юм уу те. Иймэрхүү ингээд шаардлага байгаа учраас энэ яхахгүй мэдээллийн суурь боловсрол насан туршийн суралцгын нэг үндэс одоо нэг хэсэг болж байгаа маа. Би Наран Тунгалгаас асуумаар байна. Сэтгүүл зүйн инновац хөгжлийн үүр төвийг үүсгэн байгуулах шиг би зөвөр бас эндээс харж ирсэн төрөө 9 эрдэнэ ах шилсэн тийм энэ яг сэтгүүл зүуд магадгүй энэ суур боловсрал нь угаасаа бол байгаа. Гэхдээ энийг яаж олон нийтийн болгох юм? Бүх нийтийн болгох юм? Тэр гэр бүл дотор энийг яаж оруулж ирэх юм? Танаа одоо ийм жижигхэн үүр байгуулснараа тэр одоо хэсэг бүлэг багт очиж бас сургалт явуулах юм уу яах юм? Аха, за баярлалаа. Юу төрөнд ихэ сэтгүүл зүйн инновац хөгжлийн үүр төвөө тайлбарлаа. Дараа нь таны асуулт руу орох нь тохиомжтой болов гэж бодож байна. Тэгэхээр сэтгүүл зүйн инновац хөгжлийн үүр төв маань ямар зорилгоор байгуулагдсан бэ гэхээр яг одоо энэ студиудтер одоо камерын арталд зурглаач зөксөө сэтгүүлч биднийг модерейт хийгээд асуулт хариулт явуулж чинь тэ. А яг манай салбарт одоо хөгжил хаана явж байна гэхээр камерын арт зурглаач зөксгүйгээр робот камертай мэдээний өрөөнд сэтгүүлч биш робот суугаад шуурха мэдээд бичээд өөрөөр хэлбэл хүн өдрөндөө давтаж хийдэг үйлдэлийг өнөөдөр робот хийж байгаа. Одоо яг энэ туршилтыг Шинхуа агентлаг хийж гин AI робот хөгжүүлээд хүний нүрийг хараад энэ ямар хүн ямар албан тушаалтай вэ гэдгийг таньж гин. Reuters агентлаг энэ төрлийн сэтгүүлчийг ажиллуулад өнөөдөр 4-р жилдээ зоолгож гин. Bloomberg гэхэд яг энэ шуурха мэдээ бичдэг роботууд нь ажиллаад өнөөдөр 2-р жилдээ зоолгож байгаа. Хөгжил энэ төвшөнд явж байхад манай сэтгүүл зүйн Монголын сэтгүүл зүйн салбарын хөгжил маань яг энэ чиглэл рүү яваасаа гэсэн үтнээс яг энэ салбартаа энэ шин тутам ойлголт өнөөдөр энэ ч гэсэн ярьж байгаа хэвлэл мэдээллийн суурь боловсрал гэдэг шинэ ойлголт за бас түрүүн дурдагдсан баримт шалгах хуурамч мэдээлэл гээд гарч ирж байгаа энэ шинэ ойлголтыг Монголд нутагшуулах энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийг энэ талаар мэрэгшүүлэх ойлголттой болох чиглэлээр манайх үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага. За тэгээд түрүүн бас 9 эрдэнэ ах шилжсэн өнөөдөр бид нэр мэдээллийн 90-100-д амьдарч байгаа 1970 онд нэг хүний бүтэн жилийн турш хүлээж авдаг байсан мэдээллийг нэг хүн өнөөдөр нэг өдрийн турш хүлээж авч чадвартай хэмжээний ийм их мэдээлэл бид нэр амьдарч байгаа. Тэгвэл энэ их мэдээллийг хүлээж авч байгаа хүмүүс маань өөрийнхөө тархийг бол тархи бол хогийн сав биш.
Яг талхтай зүйлүүд үзье л та тий. Талх гэх юм бол бид нэр за өнөөдөр хар талх хэдэн, за өнөөдөр талх чихрийн талх хэдэн, энэ талх нь гоё, энэ талх нь арай илүү тийм хуран амттай ч гэдэм үү сонгож ходоодургаа хийгээд байна тий. А гэтэл миний тарих руу орж байгаа мэдээлэлээ бид нэр уншиж аваад шууд хүлээж аваад шүүлтүргээр хүлээж авч байгаа. Ялангуяа одоо интернетийн 90-100 буюу гар утас интернетээр хамт хөгжсөн биднээс доош үеийн хүүхдүүд одоо Z generation гэдэг яриад байгаа хүүхдүүдийн хувьд анханасаа тэр зүйлтэй хамт өсөөд хүмүүжсэн учраас энийг бол бидний нэг өмсдөг цөм шиг, гутал шиг, талх шиг энгийн зүйл гэж хүлээж аваад шууд хүлээж авч байгаа. А гэтэл мэдээллийг шүүлтүүлтэйгээр хүлээж авснаараа өөр хэлбэл бид нар тархинда ямар мэдээллийг оруулах уу, ямар мэдээлэл нь зөв юм, нөгөө утас авахтаа за iPhone бол ийм байдаг, Samsung бол ийм байдаг, за товчлуурта утас ийм байдаг гэдээ бид нар сонголт хийдэг шиг мэдээлэлд хандахтаа хүртэл тийм байдлаар ханддаг хандлагыг нэвтрүүлэхийг бол мэдээллийн суур боловсрал, хилэнтэйлийн суур боловсрал гэж хэлээд байгаа. Аа, баярлалаа. Золзия. Одоо яг наран тунгалгын ярьсанчлан энэ ингээд хөгжлийн шатанд ингээд яваал яана улам хөгжөөд байгаа тий технологи бидний одоо сэтгүүл зүүн салбарш тэрч байтугай 9 эрдэнэ огшиллээ зүгээр ингээд иргэн ч гэсэн сэтгүүл зүүн үйл ажиллагаанд өөрийнхөө хувийн нэрийг оруулаад яваад байгаа тий бид нар тэгвэл яг мэрэгжлийн зүгээс мэрэгжлийн нүдээс технологийн ноу хау талаас нь ингээд харах юм бол одоо яг тэр Европт ажиллаад байгаа энэ юмыг бүр одоо бүх нийтийн болгож түгээн дэлгэрүүлэгч байдаг юм уу ийм одоо боловсрал олгох явцад нь одоо танаа газраас зохион байгуулах дорвитой ямар боломжууд бас байж болох вэ гэдэг дээр санаа хэлээч. За харилцаа холбоо мэдээлэл технологийн газар маань өөрөө яг харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарын бодлогыг тодорхойлдог байгууллага байгаа. Тэгээ яг энэ хэвлэл мэдээллийн суур боловсрал гэж ярихаар хүртэмжийн асуудал, чанартай боловсролын асуудал, тэм бэлэн байдлын одоо асуудлууд гэдээ яригдана. Тэгэхээр яг энэ маань болохоор хамгийн чухал алгуудж байгаа нь одоо бид нар дижитал шилжилт гэд маш их ярьж байгаа. Дижитал шилжилтийн одоо хүртэмжийн асуудлуудыг бүр нэн түрүү ярихгүй байх аргагүй. Улс орны ерөнхийдөө дижитал шилжилтийнх нь нөлөөлж байгаа хүчин зүйлүүдийг судлахаар хэд хэдэн хүчин зүйлүүд байгаа. Одоо цахилгаанд холбогдсон байдал тийм. Монгол улсын хувьд бол 18 онд цахим шилжилтийн бэлэн байдлын судалгааг хийгдсэн байдаг. Тэнд бол одоо тогонд холбогдсон, эрчим хүчинд холбогдсон байдал бол 80% та байдаг. Тэгэхээр энэ маань бас баггүй бид нар холбогдоогүй газруудтай байна гэсэн үг. Бид нар ягдгүй л хөдөө орон нутагт холбогдоогүй газрууд, малчин айлууд маш их байдаг. Тийм болохоор 80% таарч. Хоёр дахь нэг юм бидний интернетийн холбогдсон бэлэн байдал гэдэг. Тэгэхээр хөдөлгөөнт интернетийн холбогдсон байдал бол хотод бол яг нэлээд өндөр. Орон нутагт бол бас 30 хүртэлх хувьтай. Бүр суурин интернет гэдээ ярих юм бол орон нутагт бүр 10 хүртэлх хувьтай байж байгаа тийм. Тэгэхээр энэ маань өөрөө яг бидний энэ цахим шилжилтийн яг одоо бас тулгарч байгаа асуудлуудын нэг болж байгаа. Тэгэхээр харилцаа холбоо мэдээлэл технологийн газраас 19 онд бид нар энэ том бичиг үсгтэн гээд ийм багш нарын гарын авлагыг яг нэвтрүүлээд ашигласан байгаа. Энэ нь болохоор Faro Foundation гээд төрийн бус байгууллагатай хамтраад бид нар бүх энэ нийслэлийн сургуулиудын яг энэ 13-аас 18 насны хүүхдүүдэд цахим орчинд одоо хэрхэн дүр төрхөө бүтээх үү, аюулгүй байдлыг хамгаалах үү гэдэг яг энэ талын боловсруулалтуудыг ингэж олгож бас туршиж үзсэн байгаа. Тэгэхээр цааш талаад бол энэ дижитал одоо бичиг үсэг тайлагдлыг орон даяар ингэж явуулах ийм шаардлага байгааг бол бид нар ерөнхийдөө судалгаагаар тогтоосон байгаа. Ягагтгүй л одоо энэ статистикийн газраас гаргасан тоогоор бид нар бичиг үсэг тайлагдлт дээр бол одоо 98% гэж гарсан байдаг. Яг энэ том бичиг үсэг тайлагдлтаараа бол одоо 30-30% байна гэсэн судалгаа байгаа. Тэгэхээр энэ талын мэдлэг одоо чадварыг одоо багш нарт хамгийн түрүүнд хүргэх хэрэгтэй юм байна. Яг өөрсдийгөө зааж байгаа бүх одоо хичээл зааж байгаа тэр юмнуудтэй энэ дижитал бичиг үсгийг энэ давхар яг өөрсдийнх нь жишээн дээр аваад явуул бас нэлээд хүртэмжтэй байх юм байна гэсэн. Багш нараа одоо тэгэхээр
хамгийн дөрөв сургах ажил гараад байна шүү дээ. Тэгээд яаж сурах уу, арга зүй нь яаж явах уу гэдэг төрөнд таярлаа. Тэгэхээр энэ ер нь одоо хамарч байгаа хүрээнд гэдэг юм уу ямар одоо хувьтай явж байна? За төрөө хэллээд одоо хил мэдээллийн суур боловсролыг сурах шаардлага бол одоо бүх насны ханд байна гэж байна. Одоо чинь тэнд насан туршийн боловсролын төвөөс бол одоо өглөөний форум дээр хэлж ийсэн. Одоо ахмад дастаа хүмүүст компьютерийн одоо хэрэглээний талаар хичээл ордог гэд. За хэвлийн үрэлэнгийн хувьд бол хил мэдээллийн суур боловсролын сүлжээ гэдэг санаачлалыг өргнүүлээд тэгээд одоо оролцогч талбарттайгаа нийлээд нэгэн тийм өргөн хүрээнд цаашдаа бас ажиллах одоо үүтэй сонирхолтой байгаа. Тэгээд энэ хүрээнд яг жилийн өмнө бид нэр хил мэдээллийн суур боловсролын гарын авлага гэж гаргасан хөтөлбөр гэж одоо ажиллаж байгаа. Тэгээд 20 гаруй модультай тэнд нь чинь хуурамч мэдээлэл гэж юу юм, ер нь одоо мэдээлэлтэй хэрхэн харьцах хэвтэй юм, үзэл бодлоо хэрхэн илэрхийлэх хэвтэй юм гээд маш олон одоо агуулгыг багтаасан тийм хөтөлбөр дээр бол ажиллаад одоо ч бас ингээд сайжруулах тэрийг хэрхэн заах вэ гэд явж байна. Тэгээд энэ бол дунд сургуулийн одоо багш нарт зориулсан сургалтын хөтөлбөр байгаа. Тэгээд хөтөлбөр агаар авч байгаа. Нэг жилд бол. За баярлалаа. Давсрэ. Ер нь энэ мэдээллийн суур боловсролын асуудлыг дэлхийн улс орнуудад тэр дундаа одоо номын сангаар ч юм уу дамжуулаад ямар байдлаар яаж хэрэгжүүлдгийг тэндээс нь одоо Монголынхаа одоо хөрсөн дээр буулгах гэж ярьдаг штэ бид те. Яг одоо болцоотыг ин авч хэрэгжүүлэх ямар арга замуудыг та нар маань олж хараад авч хэрэгжүүлж байна. Мэдээллийн суур боловсрол гэх юм хэвчлэн нэг үү тэр мэдээллийн байгууллага тийм мэдээллийн хэрэгслүүдийн хүмүүс нэлээ болооч тэр талаар нэлээ ойлгоод өгдөг. Тэгэхээр номын сангийн хувьд бол яг мэдээллийн суур боловсрол тийм мэдээ боловсрол мэдээллийн байгууллага гэдэг утгаараа одоо сүүлийн жилүүдэд томьёологдоод ингэж хөгжөөд явж байгаа. Тэгээд олон улсын туршлагын үед бол одоо дэлхийн 90 гаруй орны 150-60 одоо номын сангийн нэгэн дээр нэгтгсэн олон улсын номын сангийн холбоо ирслэгийн том байгууллага гэдэг. А тэрний одоо алсын хараа гэх юм бол бичиг үсэг тайлагдсан мэдлэг мэдээлэлтэй итгэх оролцоотой тийм нийгмигтэй хэд номын сангийн салбар одоо үнтэй өвөр нэмэр оруулах гэж алсын хараа тодорхойлсон байдаг. Тэгээд одоо жишээ нь лаусрын микрофон нэнгэр дээр нь байна уу чи нэг хараад тах. Ааха. А одоо байна уу те хаана үнцэн юм шиг байна чи микрофон аваач аваад яраа. Аа за. За тэгээд. Аха. За тэгээд өргөжлөлт. Аха. Тэгээд сая одоо би жишээн дээр жоохон амдрал буулгах гэж байна. Сая цар тахлын үед 2 сарын сүүлэр дэлхийн эрүүл мэндийн байгууллага цар тахал гээд COVID-19 цар тахал гээд зарлахтай зэрэгцээд бүх ихэнхтэй дэлхийн даяараа бүх улс орнуудад боловсрол мэдээллийн байгууллагууд ер нь олон нийтийн хамрагдсан үйлчлэгээ байгууллагад хаагдаад эхлэхэд ер нь номын сангийн салбарын одоо дэлхийн толгойн мэрэгчлэлтэнд маш хурдтай ажиллаад бид нэр одоо энэ тохиолдолд үйлчлэгээ яаж хөрвүүлэх вэ? Яг энэ цар тахлын үед ч гэсэн одоо үйлчлэгчдээ тасралтгүй үйлчлэгийг яаж хөрвөх вэ гэдэг ийм чухал суурь асуудалтай тулгарсан л да. Тэгээд номын сан дэлхийн одоо номын сангуудын хувьд бол дижитал үйлчлэгээ тийм орон зай цаг хугацаанаас хамаарахгүйгээр дижитал үйлчлэгийг үзүүлэхийн туршлага бол сүүлийн 20 жил маш өрчмтэй хөгжиж. Тэгээд энэ дээрээ нэмээд уламжлалт үйлчлэгийг дижиталчлах, тэгээд хүмүүстэй хүртээмжтэй хүргэх гэдэг асуудал дээр бол сүүлийн одоо энэ цар тахлын үед бол маш өрчмтэй төлөвөө ажиллаж байна. Тэгээд төрөн зол юм мэрэгчлэлтний зол зээ дарга ярьсанчлан дижитал тэр үйлчлэгийг хүртэж чадах хүмүүс байхад одоо тогн толбогдоагүй гэсэгэд ярьж байна шүү дээ. Тэгэхээр тэн дээр бол дэлхийн номын сангууд тухайлах юм бол Wi-Fi бүтэн нээлттэй одоо нэг орон гэргийн хүмүүс ч юм уу гэртээ одоо Wi-Fi хэрэглэх боломжгүй тэр хүмүүс бол номын сангийн гат нэрэл интернет толбогддог ч юм уу тийм. Ийм байдлаар яг хөрсөн дээр буулгаж одоо ер нь номын сангийн салбар бол цаашдаа дижиталчлал, дижитал номын сангийн үйлчлэгийг өргөжүүлэхгүйгээр одоо шинэ хэвийн тасах боломжгүй юм а гэдгийг ингээд томьёолоод ажиллалаа. Тэгээд өөрийнхөө хөрсөн дээр буулгах юм бол одоо манай номын сангууд мэдээллийн байгууллагуудын хувьд тодорхой хэмжээнд тэ цахим үйлчлэгээ электрон үйлчлэгээ үзүүлдэг. Гэхдээ одоо нийтээрээ дижитал стратеги гэдэг иймийг үндэсний хэмжээнд боловсруулад энэ дээр бол одоо зөвхөн номын сангууд гэхээсээ илүүтэй бодлого боловсруулагчид төрийн бус байгууллага төрийн байгууллагууд мөн төвчлэн одоо компьютерийн шинжилгээний мэрэгчлүүд гэдэг юм уу
мөн хувийн одоо томоохон хөвшлийнхэнтэй ингэж оролцож одоо бид нар энэ дижитал номын сангийн суурь баазыг хэвчүүлэх дижитал стратегийг тодорхойлох энийг Монголын өрсөндөр буулгах гэдэг ийм одоо ийм түүхэн цаг үеийн өмнө ингээд зогсож байгаа гэж харж байгаа. Аа. За эргээд яг уу ямар боломж байгаа юм гэтэл одоо ямар тулгамдж байгаа асуудал байгаа юм гэдгээ бас хуваалцах зүйтэй байх гэж байна. Би мөн хөрөлтөөс асуух гэдэг. Ер нь юу гэдэг хэвлийн үрэлгэнгээс зохион байгуулж байгаа олон ажлууд дотор бол өнөөдрийн бидний ярьж байгаа энэ ажил багтж байгаа тийм. Тэгэхээр 9 эрдэнэ огшийн та яг одоо яаж бүх нийтийн болох юм яаж тэр багш нараа дамжуулж тэр арга зүй боловсруулж хүртээмжтэй болох юм хүртээмжийн асуудал бас зол зөө ярьсан тийм энэ дээр нэмээд саналаа хэлээч. За бүгдэнд өрөө минь төргий. Хевлийн хүрээлэл нь болохоор 25 гаруй жилийн турш хевл мэдээллийн салбарт үйл ажиллагаа сурвалж судалгаа явуулж ирсэн бол байгууллага. Энэ байгууллага маань холбооны бүгд найрамдах Герман улсын дочивлгийн агентлагийн дэмжлэгтэйгээр бас манай Фара Foundation тэгээд ЮНЕСКО-тай ингээм хамтраад бид нэр хөтөлбөр боловсруулсан байгаа. Энэ хөтөлбөр нь ямар хөтөлбөр гэхээр 10 жилийн хүүхдүүдийн 19 ахлангийн хүүхдүүдэд багш нарын хэвлэл мэдээллийн суурь боловсрыг дээшлүүлэх сургалтын хөтөлбөр байгаа. Ахлангийн хүүхдүүд хэвлэл мэдээллийн суурь боловсралтаа болсноороо таны төрөний хэлээд байгаа өрх гэр бүрт хүүхд бүрт энэ боловсрал маань хичээлээр дамжуулан очих боломжийг олгож өгч байгаа. Тэгэхээр 10 жилийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх нь маш чухал шаардлагатай байна л гэсэн үг нь бол. За баярлалаа. За би энэ талд бас сууж байгаа зөвчдөөс асууя. Нэг тийм үг байдаг шүү дээ. Ерөнхийдөө бид одоо нөө төрөөч бас нөгөө даваасрын дээр хэлээ та хөрсөн дээр яаж болох юм энэ бол одоо өнөөдрийн яг телевиз үзэж байгаа үзэгчдийн хувьд бол шинэ л юм байгаад байгаа. Бид ер нь энэ мэдээллийн суурь боловсруулалтыг олж авах одоо анхны юм маань бол баг ингээд явчлаа. Гэхдээ анханасаа нөгөө нэг энэ зөв оролцсон уу, соёлтой оролцсон уу, жинхэнэ одоо онлайн дагуу гэдэг юм уу, эргээд нөгөө буух эзэн буц хаягтай хийсэн, тавьсан мэдээллийнхаа хариуцлагыг хүлээх хууль эрх зүйн орчин байгаа юу гэдэг ч юм уу. Ингээд нэг одоогийн байдлаар бол их л замбрааг ороод явчих шиг л харагдаад байгаа. Тэгэд энийг цэгцлэх ямар боломж, ямар гарцууд юу гэж харж байна? Эхлээд одоо энэ хэвлэл мэдээллийн боловсрал гэдгээ тодорхойлох хэрэгтэй. Тэр нь яаж тодорхойлох вэ гэхээр дотроо нөгөө анхаарат байгаа зүйл нь худал мэдээлэл, үнэн мэдээлэл гэдэг. Энийг ялгахд юу хэрэгтэй вэ? Тэрийг ялгах чадвар хэрэгтэй. Тэр чадвар нь юу юм гэхээр хүнд логик сэтгэлгээ хэрэгтэй. Логик одоо боловсрал хүнд хэрэгтэй болчиход байгаа. Ямар ямар нөхцөл нь үнэн байна. Энэ нөхцөл үнэн бол энэ үр дүн нь үнэн байна. Нэг нөхцөл нь үнэн байна, нэг нөхцөл нь худлаа байхад бол үр дүн бол худлаа байна гэдгийг ялж одоо иргэд маань сурах хэрэгтэй. Яг энэ дэлхийн боловсрал бол 10 жил ерөнхий боловсралд бол байхгүй. Иргэдэд бас зориулсан энэ талын боловсралын одоо чиглэлжсэн байхгүй. Энэ талаар эрдэмтэд судлаачид ч гэсэн Монголд байхгүй. Энэ талын номыг бичсэн, зохиосон хүн одоогийн байдлаар Монголд миний сонсоор нэг хүн гэж сонсчихсан. Тэгэхэд яг энэ үндсэн дээр одоо энэ талын чиглэлийн судалгаагаа маш сайн хийх. Тэгээд боловсрал 10 жилийн боловсралд одоо ерхий боловсралд нэвтрүүлэх одоо багш ажилчдад бас хөгжүүлэх энэ талын логик сэтгэлгээг нь хөгжүүлэх. Ингэснээр бид нар аль нь үнэн, аль нь худал мэдээлэл гэдгийг ялгаж сурна. Тэр бид нар эхлээд энэ асуудал руу орохгүй бол ингээд ерөнхий юм яриад байвал яг цаашид бас хөгжөөд хэцүү явахгүй байх гэж байна. За зүйтэй. Аха. Тэгэхээр нэмж яг одоо эхний ярьсанчлаа ингээд иргэний оролцоо ер нь аливаа юм ингээд шинэлэг одоо хуулийн шинэ орчныг ч гэсэн бүрдүүлэхэд тэр иргэд тэр хуулийн санкц болгонд утгыг нь ойлгож оролцох нь иргэд тэр амьдрал хууль амьдрал дээр хэрэгжихгүй үгүй юутэй үр дүн нь гараа явчихдаг шүү дээ. Тэгэхээр энэ иргэдийн оролцооны асуудал өнөөдрийн бидний ярьж байгаа энэ асуудал хэр их хамааралтай юм хэр их байх шаардлагатай юм гэдэг дээр санал хэлэж. Иргэний оролцоо гэдэг бол хамгийн чухал зүйл. Ерөөсө бүх зүйлийн эхлэл бол иргэн өөрөө альваа нэгэн зүйлд оролцчихэж, биеэрээ мэдэрчээж, тэрийгэ үзээд, сонсоод, судалчээж нөгөө дүгнэлтэд гаргах үйл явц байдаг. Тэгэхээр иргэний оролцоог тулгуурлсан хэвлэл мэдээллийг
одоо мэдээллийн боловсрал олж авахын үйл ажиллагааг бол бүх нийтийн боловсралтын хэмжээнд авч үзэх нь бол зөв гэж би бол бодож байна. Мэдээж нөгөө нэг төрөл бүрийн кейс жишээнүүд бол байна л да. Амьдрал дээр ковидтай холбоотой бол маш их жишээнүүд бол байна. Жишээл нөгөө Facebook-ийн чатаар эрүүл мэндийн яам нууцлаад байна. Аль хэдийн Монголд коронавирус ороод ирсэн байгаа учраас хүүхдүүдээ хөдөө гаргаарай гэдэг мэдээлэл бүр ингээд нэг хэсэг айгүй хүчтэй явснаас болоод хүмүүс нөгөө ажилласаа чөлөө авах нь аваад ингээд явж байгаа хүүхдүүдээ хөдөө гаргах ийм ажлуудаас явдаг. Хууль эрх зүйн нэр томьёолыг олон нийтэд хүргэх гэдэг бол нөгөө иргэний хэлээр ярих гэдэг бол айгүй чухал гэдэг. Тэгэхээр яаж иргэний хэлээр тэр хуулийг иргэнд ойлгуулах вэ? Яг энэ боловсралыг иргэнд чиглэсэн боловсралыг яаж үндэс суурь тэр ойлгомжтой хэлээр нь тайлбарлаж өгөх вэ гэдэг бол айгүй чухал. Тэгэхээр тийм юмыг нөгөө сургалтын хөтөлбөртөө яаж оруулах хэвтэй нийтийн насны ангиллаар нь одоо энд ярахтаа бол дандаа 10 жилийн хүүхдүүдийн сургалтын хөтөлбөрт оруулж ийн тэгжин гэж ярахаасаа илүүтэй өнөөдөр жинхэнэ сошиал ертөнцийг эзэмшиж байгаа дунд иргэм насны болон одоо 55 хүртэлх насны өдөр тутам хэрглэж байгаа хүмүүсийн боловсралыг өнөөдөр яаж явах юм мэдээллийг яаж цензуртаа болгож үнэн мэдээлэл алин шүүж авах вэ гэдэг тэр боловсралыг олгох тогтолцоог хамгийн түрүүнд хэрэгжүүлэх их зүгээр ахаа л гэж бодож байна. За би ганч юм продюсерыг ер нь бол энэ ажил 8 дахь удаага зохион байгуулагдж байгаа санамж өчгтөө Монголын үндэсний олон нийтийн радио телевиз бол өөрийнхөө дагуу оролцож байгаа. Тэр ч утгаараа юу гэдэг юм ер нь бол хэвлэл мэдээллийн байгууллагаас л хамгийн түрүүнд үнэн худал баримттай баримтгүй мэдээллийг олон нийтэд хүргэхдээ тэр нөгөө хариуцлагын асуудал бол бидрээс л эхэлж байгаа шүү дээ. Тэгээд тэр нөгөө одоо мэрэгжлийн учраас, мэрэгсэн учраас, үүрэг хүлээсэн учраас хариуцлага хүлээж байгаа учраас гэж би хэлэх гээд байгаа. Дараа нөгөө нийт иргэдийг бид нар сургах тухайн асуудал ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр та одоо хэвлэл мэдээллийн байгууллагын яг продюсераар ажилладаг сэтгүүл зүүн багш хүний хувьд бас ямар одоо санал бодолтой вэ? Хүний мэдээллийн эрэлт хэрэгцээ бол хүн төрөлхтний хамгийн анхны хэрэгцээ. Тийм ч учраас хамгийн анхныхаа хэрэгцээг бид нэр одоо ярьж байгаа нь их хожигдж байгаа байхгүй юу? Хамгийн анхны энэ хэрэгцээг бодож боловсруулах түүнийг одоо ямар нэгэн байдлаар ойлгож өөрөө цаашаа үйл ажиллагаанда хэрэглэх энэ ойлголтыг Монголд өнөөдөр ярьж байгаа нь цаг хугацаа нь бол бүр тулаад хаалга догшоод ороод ирсэн байна л гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр энэ хэвлэл мэдээллийн суурь боловсруулалтын асуудлыг баг хүүхэд төрсэн цагаас эхлээд олгож явах ёстой. Гэтэл одоогийн эцэг эхчүүд хүүхдтэд мэдээллийн үнэн худлыг яаж ялгуулах юм? Мэдээллийн үнэн зөв их сурвалжтай ярихын учир нь юу юм? Жишээлбэл цэцэрлэгт хоёр хүүхэд муудалцлаа, нэг нь чихрээ хаалга болгочих. Гэтэл нэг хүүхэд нь яг наад хүүхэд чинь амандаа чихэр идэе явж исэн. Гэтэл идэе явж исэн чихэр нь тэр хулгай талцсан чихэр мөн үү биш үү гэдгийг хэлж болохгүй гэдгийг яаж ойлгуулах юм? Чи энэ хүүхдийн чихрийг яг гараас нь авж байгааг хараагүй л бол энэ хүүхдийг хулгай цэрдэж болохгүй гэдгийг яаж ойлгуулах юм? Тэгэхээр хэвлэл мэдээллийн хэрэгслүүд өөрсдөө өнөөдөр сэтгүүлчид маань өнөөдөр зах зээл дээр байгаа хэвлэл мэдээллийн хэрэгслүүд маань өөрөө үнэн хийгээд худлыг ялгуулах зарим тохиолдолд сонирхолгүй байх шиг харагдаад байгаа учраас олон нийт мэдээлэл төрөгдөд ганц шим хэлсэн л бол үнэн. Бямц цэцэг тэгсэн байж магадгүй гэд ганц шим сэтгүүлч ганц шим гэдэг хаягндор бичсэн л бол энэ үнэн байж таарна гэж ойлгоод энэ хандлагыг дэвэргээд байна удаа гэж харж байна. Тэгэхээр энэ мэдээллийн суурь боловсралтын асуудлыг олон нийтийн боловсрал болгох, суурь боловсрал болгох, насан туршийн боловсрал болгох асуудалд хэвлэл мэдээллийн хэрэгсэл тэр дундаа үндэсний олон нийтийн радио телевиз маш чухал үүрэгтэй учраас энэ 15 байгууллагын нэгт бид нар бол дуртаяа орсон. Манайх MNB гэр бүл сувгатай, гэр бүл сувгараач тэр, нэгдүгээр сувгараач тэр гэр бүлийн боловсрал, насан туршийн боловсрал болгох гээд бид яаж оролцох юм бэ гэдгийг үлгэрлэн харуулнаа гэдэгт итгэлтэй байна. Нөгөө тэйгүр хэрвээ ямар нэгэн мэдээлэлд логик дүгнэлт хийж чадахгүй алдсан тохиолдолд одоо ийм нэг одоо яг батлагдсан тоо байдаг юм л да. Хэрвээ би 30 минутын нэвтрүүлгийнхаа туршид хин нэгэн X-ийг гүтгэсэн бол энийг 15 удаагийн Бямба гаргийн 17 цагаас явцсан бол тэр нь 15 удаагийн Бямба гаргийн 17 цаг дээрээ бүхэл бүтэн 30 минутын турш уучлаарай би ган шимгээ гүтгэсэн юм аа. Энэ манай телевизийн буруу байсан шүү. Та бүхнээсээ уучлал гуйя гэдэг энэ 30 минутын цагийг 15 удаа тасралтгүй өгчиж арай цайрдаг гэж байгаа. А4-ийн хэмжээтэй сонны 4-ний 1-ийн булан дээр нь бид нар хүн гүтгэсэн бол
тэр сонин уншиж байгаа хүний 30 удаагийн дугаар дээр цав цагаан дээр уучлаарай энэ гүтгэлэг байсан шүү гэж бичгүй л бол цайрдгүй гэж. Өөрөөр хэлэх юм бол зүг зүгээр явж исэн энэ хүнийг буруутгах гээд маш амархан ганцхан үзэг нийлээд ганцхан өгүүлбэрт гарчдаг бол тэрийг үнэн юм а гэж хэлэхэд тийм их хүч хөдлөмөр цаг хугацаа сэтгэл зүй шаардж идэг. Тэгэхээр энэ бол маш чухал хэрэгцээтэй өнөө маргаашгүй боловсролын салбар тэр дунд дээд боловсролтой хоёр дээд сургуульд төгссөн хүн л баримт үнэн ярихын чухлыг ойлгохгүй л явж байгаа байхгүй фэсээр бичээл явж байгаа. Гэтэл их дээд сургуулийн бүх салбарт бүх мэрэгжил дээр мэдээлэл үнэн хийгээд худлаа байхын ач холбогдол хор холбогдлыг ойлгуулах нь чухал учраас бүх насны боловсролын салбарт энэ одоо сургалтыг оруулах хөтөлбөрийг бол зайлшгүй маш хурдан хийх шаардлагатай ажил юм аа л гэж харж байна. Баярлалаа. Залцаа юм гэсэн үү? За ингээд нөгөө хэвлэл мэдээллийн яг суур боловсрал гэж ярихаар би өмнөх юун дээрээ тулгуурлаа ярих гэдэг нь л та. Цахим шилжилттэй бол зайшгүй холбоотой. Одоо жишээ нь харилцаа холбоо мэдээлэл технологийн газраас энэ сая төрийн үйлчлэгээнүүд маань одоо 181 үйлчлэгээ ийм Монголиа гэдэг төслийн хүрээнд одоо иргэдийн гар дээр очсон байна. Тэгэхээр энэ яг төслийн хүрээнд ингээд анзаарж байгаа нэг юм иргэд маань өөртөө нөгөө нэг цэгийн үйлчлэгэн дээр ч юм уу яг төрийн байгууллага дээр очиод очирлохгүйгээр одоо төрийн үйлчлэгэнүүдийг ингээд гар дээрээ авах боломжтой байна. Тэгэхээр энэ дээр нөгөө цахим шилжилтийн яг одоо энэ тоон бичиг үсэг тайлагдлт гэдэг нь шүү дээ. Гар утсаа ашиглаад ийм Монголиг гэдэг аппликейшнийг татаж аваад энд ингээд өнөөдөр үйлчлэгээ гэртээ сууж агаад авчих ийм боломж байхад өөрөө төгжирж очиод тэнд очирлж байвал одоо энэ маань өөрөө яг энэ цахим хэрэглээний хүртээмжтэй байдал байгаа байхгүй. А үнэхээр тэр хүн одоо нөгөө тогн толбогдоогүй байноу гар утсанд нь интернет байхгүй байноу гэвэл тэр өөрөө арай өөр асуудал. А энэ нөгөө хуурамч мэдээлэл одоо түгээж байгаа сэтгүүлчийн одоо энэ мэрэгжлийн байх гэд бас шал өөр ойлголт явж байгаа. А тэгэхээр бид нэр иргэдэд энэ хэвлэл мэдээллийн суур боловсрал гэж яг юуг хэлж ойлгуулах гээд байна вэ гэхээр тэр одоо төвшин төвшний маш олон хэвлэл мэдээллүүд байна. Маш олон сэтгүүлчнэр байна тий. Тэгэхээр тэр сэтгүүлчнэрийн энэ олон ургалч үзлэр одоо артлын шалгаад энэ бол арай үнэн зөв мэдээлэл юм а гэдэг тэр чадварыг л суулгах асуудлыг яриад байгаа. А энэ энэ удаагийн энэ ЮНЕСКОгоос зохион байгуулагдаг энэ жил болгон зохион байгуулалт хөтөлбөрийн энэ удаагийнх нь болохоор энэ ковидын үеийн мэдээ мэдээлэлд хэр одоо цензуртэй хандах вэ те иргэд. Тэгэхээр харилцаалын мэдээлэл технологийн газраас энэ ковидын үед яг ямар арга хэмжээнүүд авч ирсэн гэхээр одоо та бүгдийн мэдж байгаа 119 гээд хотлайны ковидын дуудлагын төвийг яг эрүүл мэндийн яамтай хамтраад ингээд үсгээд явж исэн. А гадаадаас иргэд залгахад ямар боломж байх вэ? Бас л яг нөгөө цахим аппликейшнээр үсгээд ингээд дуудлагын төвд нь оруулаа явж байгаа. Тэгэхэд хэвлэл мэдээллээр болоо сайтын дээр ярьж штэ. Зөндөө олон хуурамч мэдээллүүд явж исэн. Тэгэхээр тэр бүх мэдээллүүдээс хэрэгтэйгэл олж авах нь одоо яг иргэдийн тэр цахим боловсралтынх нь яг одоо мөн чанар харагдана. Аха. За бямчар бол уянгаа ер нь гэх юм те. За. Ерөнхийдөө нөгөө ингэж яриад байна л да хөтөлбөр гэдээ яриад байгаа байхгүй юм. Тэгэхээр яг цахим бичиг үсгэдэн хөтөлбөр одоо манай байгууллага бол цахим бичиг үсгэдэн хөтөлбөр гэдгийг Харвардын сургуулиас аваад англи хэлнээс монгол руу орчуулад нутагшуулад нийт 10,000 гаруй хүүхдэд заачсан байгаа юм. Сүүлийн өнгөрсөн 2 жилийн хугацаанд а тэнгуүтэй мэдээллийн боловсрол мэдээлэл одоо те нөгөө нэг хэвлэл мэдээлэл мэдээллийн суур боловсрал гэдэг хөтөлбөр ахаад энэ ингээд яг цохин боловсралаас арай өөр хөтөлбөр байгаа да. Энэ нь болохоор илүү сэтгүүл зөөрөө чиглэсэн. А мэдээлэл хүлээж авах, мэдээлэл шүүлтүүртэй хандах, а мэдээлэл хэрхэн түгээх талаас нь заадаг. Ахаад им ЮНЕСКО, Дольче Велле хэвлэлийн хүрээлэл ингээд олон байгууллагууд нийлээд гаргачихсан им хөтөлбөр хичээл заагаад сургагч багш нараа бэлдээ явж байгаа хөтөлбөр байгаа даа. Энэ үнийг цар одоо хүрээ хэрхэн том болох вэ гэдэг одоо форумыг бид нар ЮНЕСКОтой өнөөдөр ингээд хамтраад хийгээд ерөнхийдөө яаж олон нийтэд түгээх үү гэж ярилцсан. Гэтэл яг нөгөө дижитал явж байгаа үед бид нэр цахим боловсрол
түгээх нь эхлээд чухал асуудал болоод тэр түүний хажуугаар зэрэгцүүлээд хэвлэл мэдээллийн боловсролыг түгээх нь бас чухал юм байна гэж байгаа. Яг энэ хоёр хөтөлбөр дээр одоо би өөрийн гараар бичлэн ажилласан хүний төвд яг агуулгын таадад бас ойлгомжтой яриа л да. Яг тэр зарим хүмүүс тийм хөтөлбөр байхгүй гин тийм ном гараагүй гин гэдэг байгаа. Гэтэл бид нар яг ухтаа гадны байгууллага гадаадад 156 орнд нэвтрсэн амжилттай явж байгаа хөтөлбөрүүдийн одоо англиар best practice буюу шилдэгүүдийн сонгож аваад орчуулад нутгшуулаад зааж байхад захин боловсрол бол одоо яаж өөрийгөө сошиал медиа буюу нийгмийн сүлжээнд дөр оновчтой илэрхийлэх юм яаж хүнд холигдуулахгүй байх юм яаж өөрийнхөө нууц пассвордыг алдахгүй байх юм яаж эрэг хандлагыг захим орчин дээр бий болгохын гэдгийг заадаг. А гэтэл хэвлэл мэдээлэл авах боловсрал дээр юу заадаг вэ гэхээр гарч ирж байгаа сошиал медиа буюу нийтийн одоо нийгмийн сүлжээнд дөр гарч байгаа одоо ямар мэдээлэлүүдээр яаж шүүлт төртэй хандах юм бодит үнийг нь яаж ялхад сурах юм дээрэс нь үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө гэж юу гэдгийг бид нар ардчлалын оронд байгаа юм чинь хүн үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх нь юу гэдгийг ямар хууль эрх зүйн орчинд бид нар үзэл бодлоо илэрхийлэх ёстой байдаг тэр заавар цензуур яаж шүүлтүүртөө хандах уу гэдэг заадаг тийм хөтөлбөр бас байгаад байгаа байхгүй модуультай. Энэ хөтөлбөр маань бас яг та бүхэн хэвлэлийн хүрээлэнгийн 9 үрдэн багш бас хэлэх бах яаж одоо бид нар багш нарт зааж хүргэж байгаа тухай тийм. За баярлалаа. Би жаргалын үгийг бас сонссөн багшийн мэрэгжил дэвшлэх институт их тийм. За өмнөх ярьсан хүмүүс бол бүгдээрээ энэ мэдээллийн боловсрол бол маш чухал юм а гэдгийг хүндшлээ тийм. Одоо энэ чухал юм а яаж олон нийтэд хүргэх юм бэ гэхээр боловсролоор дамжуулж хүргэхэд арга зам байна. Тэгэхээр энэ нь яаж нэхэр багш нараар дамжуулж хүргэх одоо арга замыг манай оролцогч талууд бол бас гаргасан. Тэгээд хэвлэл мэдээллийн суурь боловсрал гэсэн модуль хөтөлбөрийг манай Багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн маглан шалгах одоо үнэлгээгээр энэ сургалтын байгууллагт бол энэ модулыг сургалтын байгууллагын багш ажилтнуудад бол явуулах нь оновчтой юм байна гэдгээр ингээд баталгаажсан байж байгаа. За манай байгууллага бол бүх шатны сургалтын байгууллагын багш удирдах болон бусад ажилтны мэрэгжлийг дэвшлүүлдэг байгууллага байгаа учраас аль болох олон багш нараар дамжуулан тэр суурь боловсралыг хүүхдүүдэд багаас нь тийм ээ мэдээллийн суурь боловсралтай хүүхд гэдэг бол баталгаатай их сурвалжаас мэдээлэл олж авдаг, шүүн тунгаадаг, тийм хэрэгтэй мэдээлэл авч чаддаг ийм л хүнл болохын тулд энэ модулын зорилго явж байгаа шүү дээ тийм. Тэгээ энэ бол ихэлцэн хэрхэн яаж олон нийтэд хүргэх вэ гэдгийн нэг алхам баха гэж бодож байна. За баярлалаа. Уян нэмэхүү. Ерөнхийдөө бол хэвлэл мэдээллийн суурь боловсралтыг одоо ямар зам арга замаар яаж одоо олох хэвстэн гэдэг дээр одоо ЮНЕСКОгоос зөвлөмж гаргаад сургалтын одоо хөтөлбөр боловсруулаад санал болгож байгаа юм. Тэгэхээр зэрэг албан болон албан бус хэлбрээр яаж энэ одоо хэвлэл мэдээллийн суурь боловсралтыг хүн бүрт хүргэх вэ гэдэг асуудал айгүй чухал байгаа хгүй. Тэгэхээр зэрэг яг энэ ЮНЕСКОгоос гаргаад одоо дэлхийд дахинд одоо нэвтрүүлээд байгаа хөтөлбөрийг яаж одоо Монголынхаа хөрсөн дээр бид нар буулгаж одоо нутагшуулах уу, яаж бусад хөтөлбөрүүдтэй интеграцчлах уу гэдэг асуудал маш чухал болоод байгаа юм даа. Тийм учраас одоо Багшийн мэрэгжил дээрслэх институт маань багш нарт одоо энэ мэдээллийг одоо сургалтыг олгоё. Багш нараар дамжуулаад одоо хүүхдүүдэд суралцагчдад энэ мэдээллийг олгоё. За насан туршийн боловсролын төвүүдээр дамжуулаад бас багш нар бас энэ сургалтыг олгоё. За ерөнхий боловсролын сургуулийн багш нарт бас сургалтуудыг олгож байгаа. Тэгэхээр ерөнхий боловсролын хүүхдүүдэд бас энэ боловсролыг олгоё гэд албан болон албан бус чухмаар ингээд янз бүрийн байгууллагууд одоо оролцогч талуудын нэг интеграц хийгээд явуулж байгаа юм. Албан бус чухмаар ч гэсэн одоо бусад одоо боловсролыг түгээдэг байгууллагуудаас үн дээр оролцоод явж байгаа л та. Тэгэхээр зэрэг энэ бол бий болсон хөтөлбөрийг яаж ямар аргаар одоо хүн бүрт хүргэх вэ гэдэг нь айгүй чухал. Яагаад гэвэл хүн бүр энэ хэвлэл мэдээллийн суур боловсралтай байжээч одоо мэдээлцэн энэ нийгэмд одоо мэдээлэлд одоо цензуртаа хандаж худал мэдээлэл нь уу, хуурамч мэдээлэл нь уу, тэрүүгээ түгээх үү гэдэг дээр одоо бид нар тийм шүүмж сэтгэлгээгээр хандж ялгаа заагийн салгах тийм асуудал энэ дээр хүндэгдэт байгаа юм л та. За баярлалаа. Дулан орло. Саяны хилцүүлгээр нэг зарим нэг дурдахцсан үгэн дээр би нэг байр суурь хэлчихье гэж бодоод юу вэ гэхээр түрүүн тэндээсээ ярьлаа л да яаж хэвлэл мэдээллийг цензуртай болгох вэ гэдэг үг яригдчихээн тий. Тэгээ хуурамч мэдээлэл хэвлэл мэдээллийн байгууллагуудаар их тархаж байна гэж ингээд яригдчихэл байна л да. Тэгээд олон улсын хэмжээнд ч гэсэн яг энэ асуудал яг ийм байдлаар яригдаад эсвэргээрээ нөгөө нэг хэвлэл мэдээллийн байгууллагуудыг боох нөгөө нэг түрүүний ярьдаг цензурдах ийм сөрөг үр дагаварлогоо гарах бас хандлагууд бол харагдсан. Fake news гэдэг буюу одоо хуурамч мэдээ гэдэг үгнээс хүртэл одоо олон улсын хэмжээнд
татгалзаж эхэлж байгаа. Ягаад тэр мэдээ гэдэг маань өөрөө та сайн мэдж байгаа тийм үнэн бодит байж хамгийн үндсэн шалгуураа хангаж тэр мэдээ болж байгаа шүү дээ. Тэгэхээр хуурамч мэдээ гэдэг үг өөрөө ямар ч байх боломжгүй зүйл учраас тэгээ одоо Монгол бидний нөгөө баримтаа шалгаад ингээ харж байгаа хандлагыг харах юм бол мэрэгжлийн эрд тагстай хэвлэл мэдээллийн байгууллагууд хуурамч мэдээ буюу буруу мэдээ цацж байгаа тохиолдол бол харьцангуй цөөн байгаа. Тэр бол баярлуулалттай үр дүн. А тэгээд одоо энэ хэвлэл мэдээллийн суурь боловсруулалт нь хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа ажлуудыг харахад үйлдвэрлэгч тал руугаа тодорхой хэмжээнд хандж байгаа ч гэсэндээ илүү тийгэр хүлэн авч тал руу буюу уншиж байгаа үзэж байгаа үзэгчд рүүгээ хандж байгаа нь анзаарагдаад байгаа. Тэгэхээр тэр тал руугаа илүүтэй анхаарат яг нэг хүлээж авч байгаа тал маань яаж энэ дээр харин шүүлтүүртэй хандах юм бэ гэдэг дээр илүүтэй төвлөрөх нь өнөөдрийн Монголын нийгмийн төвшөнд бол илүү зохих болов гэж хараад байгаа. А магадгүй хэвлэл мэдээллийн байгууллагуудаар хуурамч мэдээлэл цацагдчих бол нөгөө их хэмжээний нийлүүлэлттэй байгаа мэдээнээс яаж зөвийг сонгох юм бэ гэдэг асуудлаа ярьж байна. Магадгүй маргааш гэхэд сонгоод аваад авах мэдээчгүй болчих юм эрсдэлтэй нөхцөл байдлаас төлөвчгүй гэдэг тийм санаа зовлол байгаа учраас бас эхэлчихье гэж бодлоо тийм. За нэмэх гэж байна уу? Нэмнэ. Дулан орлоо мэрэгчлийн хэлсэн дээр нэмэт хэлэхэд бол манайх хөвлийн хүрэлэн маань бүгд найрамдахчдын олон улсын хүрэлэнтэй хамтраа сая улсын хурлын сонгуулийн үеэр тарагдсан нийгмийн сүлжээгээр тарагдсан мэдээлэлд дээр судалгаа хийж үзлээ л дээ. Тэгэхэд нийт сонгуулийн үеэр тарагдсан мэдээллийн 82% орчим нь хуурамч буюу ямар нэгэн байдлаар дутуу мэдээлэл байгаад байдаг. Тэгэхээр тэр 82% нь ямар хүмүүс тараагаад байна вэ гэхээр хэвлэл мэдээллийн байгууллагаас илүүтэй нэг пэйж ч юм уу, нэг хувь хүн ч юм уу тийм байгаад байдаг. Үлдсэн 18% нь бол илүүтэй редакцийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд бол байдаг. Тэгэхээр одоо бидний үзээс сууж байгаа үзэгчд бид нар яаж хуурамч мэдээлэлээс өөрийгөө хамгаалах юм бэ гэх юм бол тайлбарлах баттай их сурвалжаас мэдээлэл ав. Зүгээр нэг үндэснээч гэдэг юм уу, Монголын ч гэдэг юм ингээд гоё нэр өгсөн пэйж дээр тэгэл бичсэн байсан шүү дээ. Facebook дээр тэгээ байсан шүү дээ. Facebook дээр биш яг үндсэн телевизээр ярьсан юм уу? Хаагуур ярьсан гэдэг дээр бид нар сайн анхаарлаа хандуулах ёстой шүү. Тэгэхээр тэр иргэн яг баттай гэдгийг яаж мэдхийн л бохгүй юу? Одоо би үндэсний олон нийтийн телевизийн сэтгүүлч гэдгээр бахархаад за энэ үндэсний олон нийтийн телевизийн сэтгүүлч юм чинь энэ л үнийг ярьж байгаа бох гэд надад бас тэр хүн итгэж болох уу болохгүй юу? Тэгээд намайг яаж эсвэл намайг судлах хэрэгтэй юм уу? Эсвэл миний ярьж байгаа юмны их сурвалжийг судлах хэрэгтэй юм уу гэдэг дээр л нөгөө боловсруулалтын асуудал яваад байгаа бох тий. Хамгийн түрүүний анхаарах зүйл бол энэ ямар хэвлэл мэдээллийн байгууллага вэ гэдэг дээр л бид нар анхаарлаа хандуулсан. Эдгээр алхам байна. А гэтээ энэ нь одоо зөвхөн одоо юу гэдэг нь телевизээр ярьцэн юм чинь үнэн гэсэн үг биш л дээ. Гэхдээ эхний алхам бол эхлээд энэ хэвлэл мэдээлэл яг тийм сууг буух хаягтай буцах газартаа телевиз мүү юм уу? Хэвлэл мэдээллийн байгууллага мүү юм уу гэдэг нэгдүгээр алхмыг л хийчих. Энэ бол үзэгчийн хийж чадах хамгийн түрүүний хийж чадах зүйл. Ядас тэргээ эзэмшчих гэж тий. За тэндээс цэвэр. Тэгэхээр өнөөдрийн гол ярилцлагын гол юмыг дүгнэж хэлэх юм бол биш үү? Энэ үнэн худал мэдээлэл гэдэг яаж ялахын тулд бол хуу хөний мэдээлэл дээр хийх боловсролтын тухай асуудал ярьж байгаа шүү дээ. Суур боловсрол гэдэг бол нэг талдаа. Тийм учраас бол тэр мэдээллийн үнэн худлыг энэ бичсэн тэр бичсэн гэхээс илүү миний чадвар өөрөө нэгдүгээр тул чухлаа гэдгийг л өнөөдрийн одоо энэ ярилцлагаар яаж байгаа. Нөгөө талаас нь бол энийг нийгмийн бүх салбарт нийгэм бүх хүрээлэлд бүх давхрууд яаж хүргэе гэж бодох юм бол мэдээ сургууль соёлоор ингээд сая хүмүүс ярьсан би давхтуулахгаа хэлэх тул энэ нөгөө соён гэгэрүүлэх гэдэг аяныг одоо бүх нийтээр явуулъя гэж байгаа шүү дээ. Ер нь бол хүн мэдээллийг эцэг их өөрөө насан туршид өөрөө хүлээж авч яаж хүүхдэд их зөв мэдээлэл хүргэнэ гэдгийг одоо баг энийг соёлын аян маян энэ соён гэгэрүүлэх үйлсэд явуулаасаа л гэж би бол хүснэ. За энэ дэр одоо энэ мэдээллийн боловсруулалтыг те яаж хүмүүс олгох, хэрхэн олгох гэдэг арга замын тухай сүүлийн яриа маань хандчих шүү дээ. Тэгэхээр энэ нэг гол сувг нь үл я харахгүй номын сан. Номын сан. Тэгэхээр номын сан өөрөө 8 настай болчроос эдгэн хүүхдийг дөнгөж төрсэн цагаас нь эхлээд настан буурал те ээж аавтай нь ингээд боловсруулдаг юм том сувг байдаг. Тэгэхээр тэр номын сангууд руу чиглэсэн одоо энэ сургалт судалгаа номын санчдыг давтан сургах энэ хөтөлбөрүүдийн боловсруулахад одоо тал талаас хамтарч ажиллах энэ бол маш чухал. Эргээд бас номын сангийн хүртээ хэмжээг нэмэгдүүлэх. Жишээлбэл саяхан үндэсний номын сангийн бидгэд нэг юугаар номын баяраар судалгаа авахад яагаад номын сангаар үйлчлэхгүй байна гэдэгтэр нэлээд юм акцентээр судалгаа авахад хэвчлэн гэрээс хол төгжрэлтэй одоо манай гэрээ ажилт байдгүй ажлын цагтаа давхцдаг гэсэн хариултууд
юу нас судалгаанд оролцогчдоос иржсэн л да. Тэгэхээр дүүргүүдэд номын сангийн хөтөлбөр гэдэг салбаруудыг нь байгуулах. Тэрэн дээр одоо төрөвний ярьсанчлан нэг дижитал бичиг үсэг тайлагдлт гэж байна. Энэ бүх хөтөлбөрч өөрөө дэлхийн номын сангийн одоо шилдэг зуршлагуудад аль хэзээний байгаа тийм одоо олон улсад нэвтрсэн тийм суур хөтөлбөрүүдийг аваад бид нар өөрийнхөө суурин дээр буулгаад хэрэгжүүлэх. Тэгээд өөрийнхөө одоо байгаа хөтөлбөрүүдэд баяжуулах тийм л асуудал байгаа. Тэгэхээр энийг ингээ хэрэгжүүлэхэд хэр одоо хөрөнгө мөнгө цаг хугацаа шаардлагатай юу юм яаж зохион байгуулах их хурдан хугацаанд энэ бас юмыг одоо өөрийнхөө өрсөн дээр бий болгож болох. Тэгээд зарим хөтөлбөрүүдийн хувьд бол баг үн төлбөргүй шууд хөрвүүлээд ашиглачих тий. Бүх одоо бүх салбарын номын сангууд хэрэгждэг хөтөлбөрүүд байдаг. Зарим хөтөлбөрүүдийн хувьд бол үнэхээр хөрөнгө мөнгө шаардсан. Тухайлах юм бол одоо олон улсын номын сангуудад дижитал хаб гэдэг тий. Тийм ойлголт. Тэр нь яадаг вэ гэхээр нөгөө дижитал бичиг үсэг тайлагдлт гэж бид нар ярьж байна. Тэрэн дээр одоо настай хүмүүсийг авчраад iPad одоо энэнийг яаж ашиглаж ном унших юм, email-ээ яаж өчөх үү гэдэг ч юм уу. Ийм том хөтөлбөр байдаг л да. Мэдээж ийм хөтөлбөр хэрэгжүүлэхийн тулд техник, технологи тий илүү бас нөөцийн асуудал яригдана. Тэгээд энэ дээр би бас үзэгчтэй нэг мэдээлэл өгөхөд манай үндэсний номын сангийн шинэ барилга бол одоо баригдаад ерөнхийдөө нэлээ дуусах шатанд орж байна. Тэгэхээр бид нар бол энэ номын сангаа үндэсний дижитал номын санг болохоор одоо юу гэе стратеги боловсруулад хөтөлбөрүүдэд боловсруулад явж байгаа. Тэгэхээр энэ номын сан баригдаад ирэхээр зэрэг илүү одоо дижитал шилжилттэй дижитал номын санд шилжих. Тэгээд бусад одоо аймаг орон нутаг усгийнхаа номын сангуудыг энэ чиглэлийн мэдлэг мэдээлэл үндэсний хэмжээний дижитал сүлжээ номын сангийн сүлжээ бий болоход бас нэлээд том хэлхэц олно. Яг боломжийн тухайд гэвэл. За баярлалаа. Наран Тонгол. За галаа. Давчхан таяр маань одоо цаг дөрөнгөө та асуусан те яаж одоо яг үзэгч одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчд магадгүй малчны хотод байгаа малчин хүн одоо мэдээлэл одоо монгол хүний өөрийнх нь инстинкттэй нөгөө зан чанар мөн чанарын хувьд нүүдэлчлийн соёлтой учраас холын хүнээс үг сонсоо гэд тэр уул юм хурц суужгаад хүн ирэнгут оо тэр тэгсэн гээд үний юм байна гэд итгэмхий чанар нь бусад усын хүмүүстэй харьцуулахад харьцангуй өндөр байдаг. А гэтэл одоо бид нар түрүүн яаж энэ мэдээллийг хамгийн түрүүнд бид нар өөрсдөө хайнах хэвтан бэ? Нөгөө буух эзэнтэй буцах хайхтай. Энэ мэдээллийг магадгүй та нийгмийн сүлжээнээс хараад хаа нэгтээ уншаад та тэрийг шир хуваалцаж дамжууснараа та өөрөө хэлвэл нөгөө нэг хам хэрэгтэн болж байгаа байхгүй юу? Тийм учраас буух эзэнтэй буцах хайхтай байна уу гэдгээ хувь хүн өөрөө хамгийн түрүүнд харах хэрэгтэй байх. Тэгээ өнөөдрийн сэдвэр ярьж штэ дижитал захин өчиг тайлбарлалт хэрэгдлийн суур боловсрал энгийнээр тайлбарлаад хэлэхэд дижитал гэдгээр магадгүй өнөөдөр миний ээж аавын насны хүмүүстэй гар утсан ашиглаад над руу яаж утсаар видео кол хийгээд ярих вэ гэдэг тэр энгийн зүйлийг бид нар мэдчих чадж байгаа юу гэдэг асуудал нь болохоор тоон бичиг үсэг тайлагдлт гэж ойлгоод за хэвлэмтэлийн суур боловсрал гэхээр өнөөдөр энэ мэдээлэлээр үзэж байгаа хүн сонсож байгаа юм болгондо би 100-ийн хэдэн хувьд нэгтгэж байгаа юм үний юм уу хутлаа юм уу гэдэг ийм асуултын тэмдэгтэйгээр альва юмд хандхыг л энэ өнөөдрийн сэдвэр яриад байгаа хамгийн энгийнээр тайлбарлаж хэлэхгүй. За товчхон шугаалаа. За тэгээд хэвлэл мэдээллийн одоо суур боловсрал гэдэг асуудал маань ингээд за ЮНЕСКОгоос тэгээд тодорхой төрлийн байгууллага харилцаа холбоо хамтын ажиллагааны нийгэмлэг тэгээд одоо бусад одоо төрлийн бас олон улсын байгууллагууд бол маш их ажлуудыг бол хийсэн гэдгийг ингээд хүмүүст хүргэж байгаа нь бол маш зөв зөвтэй зүйл. За тэгээд бид эндээс бол маш олон ерхий осрдгийн сургууль олон зуун мянган хүүхдүүдэд энэ талын мэдлэг мэдээллийг сургалтаар өгчлөө гэж юм. Гэтэл өнөөдөр эцэг эхчүүд маань яг энэ талын мэдлэг байна уугүй юу гэвэл байхгүй. Өнөөдөр бид хүн болгон тэгш хүртээмжтэй байх ёстой. Бүх хүнийг орхигдуулахгүй бид энэ мэдээллийг өгжээж эннийх нь үнцийн хүүхдтэйгээ яаж одоо зөв ашиглаж яах үгүй гэдэгт нэцэг их өөрө хяналт авах юм боломжууд байхгүй байгаа учраас энэ дээр нь бас ингээд илүү төлөвлөгөө анхаарч ажиллах нь зүйтэй гэж бодож байна. За баярлалаа. За товчхон шүү. Би энд нөгөө нэг за хэвлэл мэдээллийн суур боловсруулалтыг бол хангалттай ярьлаа тий. Гэхэд түрүүн би бол нөгөө хатуу дид бүтцийн талаар бол хүртээмжийн талаар ярьсан. Энд дээр нэг нэмж хэлэхэд нөгөө нэг зөүлэн одоо дид бүтцэн одоо энэ мэдээллийн хүртээмжийг хэрэг хангаж байна. Мэдээж одоо бид нар ингээд вебсайтуудаар бүгд мэдээлэл авдаг. Энд нэг үлдээд хөндөгдөд байдаг сэдв бол нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдүүд маань мэдээллээр хэрхэн хангагдаж байна вэ тий? Тийм асуудлууд байдаг. Тэгээ харилцаа холбоо мэдээлэл технологийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хамтраад энэ нөгөө вебсайтууд маань өөрөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдүүдэд мэдээлэл нь хүртээмжтэй байх стандарт байдаг. Одоо веб контентын хүртээмжтэй байдлын стандарт олон улсын стандарт байдаг. Тэгэхээр манахаас бол энэ стандартыг одоо ингэж хамдарт юу
стандартыг хангаж ажиллаач гэсэн нөгөө хүсэлтүүдийг одоо энэ мэдээллийн сайтууд болон мэдээлэл түгээж байгаа энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудад яг аль биесээр хүргүүлсэн байж байгаа. За баярлалаа. Өнөөдрийн нээлттэй хором нэвтрүүлгээрээ бид өнөөдрийн нэвтрүүлгийг үзсэн үзэгч та бүхэнтэй, иргэн та бүхэнтэй, бүх хүнтэй, бүх насны хүмүүстэй холбоотой сэдвээр ярилцлаа гэж бодож байна. Мэдээж сошиал орчин дэлхийн нийтээрээ ингэж нэвтрхийн орсон энэ цаг үед бол хуулийн хүрээнд хэрхэн хэвлэл мэдээллийн боловсралтайгаар энэ одоо сошиал ертөнцид өөрсдийн орон зайгаа бий болгох вэ гэдэг асуудал бол нэн төрүүн тулгамдсан асуудал. Энийг хэрхэн яаж хийх вэ гэдгийг бол одоо өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон мэрэгжлийн байгууллагуудаа нь бол арга зүйг нь боловсруулад одоо үзэгч олонд бас таниулах юм байна гэж ингэж ойлголоо. Тэгээд та бүхний ажилд бас амжилт төсөй. Дараагийн нээлттэй хором нэвтрүүлгээр уулзъя. Баяртай үзэгчтэй.